үргэлжлүүлээ асууя. Энэ юутай холбоотой юм дархны хөнгөн үйлдвэрийн аж үйлдвэрийн парк байгуулахтай холбоотой юм. Ерөнхий одоо түрүүн хэлсэн танилцуулгаар бол яхаа удаашралтай явж байгаа юм байна л гэж. Дэд үтсийн хувьд бол бас болцоотой ахиц гарч байгаа боловч нийт дүнгээр нь аваад үзэх юм бол ер нь 10% одоо гүйцэтгэлтэй явж байгаа гэдэг бол энэ бол одоо болохгүй байна. Тэгээ энэ дээр анхаарах хэрэгтэй байна. Тэгээд тэр түүхээдээ бүх сумдуудаас 330 сумаас яаж одоо татаа авах юм бэ? Өнөөдрийн одоо байж байгаа цараагаар бол хөдөөж хүн бирж үл явахгүй. Одоо энэ хавар ноолууртай холбоотой ямар одоо том бодлын тарив. Өнөөдөр ч тэр нь одоо эцлэгдээгүй байж байгаа. Хөдөөж хүн сайд бол одоо сайн мэдж байгаа. Та бид тэр бол өдөр болгон одоо харилцаж би энэ зөвлөхийг одоо энэ сонгуулиас хойш одоо яг суулгаал ингээл өнөөдөр одоо 30-аад малчтын асуудлыг шийдэж чадаагүй. 16 малчны одоо мөнгө хөрөнгийг нь олгогдоогүй. За тэр 15 малч нь бол одоо 10 сар хүртэл хүлээе гэж гэрээ хэлцэл хийсэн гэж ойлгож байгаа. Тэг иймэрхүү байдалтай ийм одоо хөдөө аж ахуйн бэрхшээлтэй үл явахгүй. Тэгэхээр энэ дээр бол одоо онцгой анхаарах хэрэгтэй. Тэр одоо үйл үүдэх компанийг оруулаад ноолуурыг малчтаас ахуулсан. Бид одоо хөдөө аж ахуйн яам бид хэдгээр хөөцөлжээж одоо нэг юм 45 тонн ноолуурыг ластаж авсан шүү дээ. Тэгээг бол одоо тэр жигтэй нөгөө нохойн хүзүүнд мах зүүнэ гэдэг шиг тавиад дуудсан байсан шүү. Нийт дүнгээр нь авах юм бол өмнөдөр дээр төвлөрүүлж авсан ноолуурын одоо тонн хэмжээ бол 80 тонн ноолуурыг тэр чигээр нь тэр одоо Наранзалбат гэдэг компанид хөдөө аж ахуйн бэрж ингээд өгөө тавьдсан. Иймэрхүү байдалтай байж байгаа. Тийм учраас энэ тал дээр их онцгой анхаарах хэрэгтэй байна. Дараагийн нэг юм бол түрүү яриад одоо дутуу хариулт нь өгдөөгүй тэр усны газартай холбоотой 40 сая төгрөгийн асуудлыг одоо нэг эцлээ шийдэх хэрэгтэй. Энэ одоо хаана байгаа юм? Тухайн үедээ бол тодорхой хууль эрх зүйн зохицуулалт байгаа учраас л усан сан байгуулах энэ зориултыг нь бол услахааны систем болгож өөрчлөөд ингээд нэгэнт одоо хийгдсэн тэр ажлын дутуу байгаа компани одоо хөрөлтэй байна гэж ярьж байгаа бол энийг нэг талд нь одоо бүрэн хэмжээ шийдэх хэрэгтэй. Үүнтэй үргэлжлүүлээд би хэлэх гээд байгаа нэг зүйл бол энэ юутай холбоотой юм байна. Энэ шин сонгогдсон ялангуяа энэ говийн бүсийн аймагуудын засаг даргаар ажиллаж байсан хүмүүсүүдэд нэг ойлголтын зөрүү байна уу гэж бодож байгаа юм. Би энэ залуучууд сонгогдсон залуучуудыг ингээд хурал дээр байнгын хорон дээр ярьж байгаа үг хэлж байгаа байдлыг нь сонсоод байх юм бол яг ойлголт зөрүү байна даа гэж. Энэ одоо томоохон гол мөрнүүд дээр байгуулагдах, ус хуримтлуулах энэ усан сантай холбоотой асуудлуудыг бол одоо буруу ойлголт байгаад байна. Энэ чинь бол үнэхээр одоо байгаль орчны хуулиудад бид нэр өөрчлөлт оруулж байж, тэр урт нэртэй гэд нэрлэгддэг хууль гаргаж яаж, энэ гол мөрнийхөө эхийг бид хамгаалж, тэнд алтны одоо уул уурхайн үйл ажиллагаануудыг бид нэр хязгаарлал зогсоосон шүү дээ. Энийний тодорхой үр дүн бол гарч байгаа. Цаашлах юм бол байгаль орчны багц хуулиудад нь өөрчлөлт оруулаад өнөөдөр улс орны хэмжээнд 21 одоо томоохон гол мөрний сав газрын захиргаад үйл ажиллагаа явуулж байна. Нэг үгээр хэлбэл энэ Монголын одоо томоохон гол мөрнүүд бол эзэнтэй болсон гэсэн үг. Харин одоо за энэ цаг нь дууслаа да. За хариулъя. За Батэрдэн гишүүний минутыг нэмж 1 минут болгоё. Ер нь Монголын төр бол одоо байгаль орчин ялангуяа энэ гол мөрнүүд, энэ усны хагалбар газар, энэ газрын гадаргын усыг хуримтлуулахтай холбоотой бол тодорхой одоо бодлого авч хэрэгжүүлж байгаа гэж ингэж одоо ялгаж салгаж ойлгох ёстой маа. Тэр одоо хөхмөр төслийн хөтөлбөр байна. Хэрлэн тоон одоо хөтөлбөр гэж яригадаад байгаа. Энийг наривчилж одоо бид бол үзэж танилцах шаардлага байна. Гэх мэтлэгээр ийм зүйлүүд байгаа. Хоёрдугаарт би асуух гээд байгаа юм бол түрүүн
25 сая малыг одоо эдийн засгийн эргэлтэнд оруулна гэж байна. Энэ одоо ямар тооцоо судалгаатай энэ хэр одоо хэрэгжихтэй бодит болцоотой юм зүйл байна уу юу? Энэ талаар одоо нэг тодорхой хэлж өгөөч гэсэн ийм одоо асуудлууд байгаа юм да. За. Баярлалаа. За хариулъя. Ягмар дарга, усны газрын дарга. 3 номер дээр. За одоо түрүүн бас хэлсэн байгаа Хинтээ аймгийн Өмнөдлөг суманд Хурхын гол, Хангалын гол, Мөрөнгийн гол төр хөв байгуулсан. Тухайн хоёр гүйцэтгэгч компанийн хувьд бол оны эцэст ажлын гүйцэтгэлээр санхүүжүүлсэн 40 сая төгрөг хураагдсан Бэлмонт Water Mining компанийн хувьд бол 40 сая төгрөгийн барьцаа тавьж юугаа авсан санхүүжилттэй. Гэхдээ ажлаа гүйцэтгэж чадаагүй учраас энэ бол төсвийн хуулинд хураагдсан. Тийм учраас одоо энэ мөнгөөр нэмж олох боломж байхгүй байгаа. Хоёрдугаар таны яриад байгаа хөхмөр төсөл одоо би танд тусгайлан бас танилцуулъя. Одоо энэ дээр бол Монгол орны 33 гол дээр 12 голын 33 байршилд усны нөөцийг хуримтуулах, усан сан байгуулах ийм боломжтой байна. Энэ дээр бол хэрлэн орхон зэрэг олон голууд байгаа. Энэ дээр тодорхой видео дүрсүү хийсэн байгаа. Энийг бас танд тусгайлан танилцуулъя. За 3 номер. За, Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Түрүүн би бас товчхонд дурдсан байгаа 25 сая толгой малыг эдийн засгийн эргэлтэнд оруулах юм хэрэгцээ шаардлага. Тэгэхээр энэ малын чухал салбарын бодлогын хүрээнд бол ийм хэрэгцээ шаардлага өнөөдөр бол байгаа. Нэгдүгээрт нь бол бэлчээрийн даацтай уялдуулаад малыг эдийн засгийн эргэлтэнд оруулах. За дээр нь бол ялангуяа энэ өвөл хаврын бэлчээрийн даацад тохирсон малтай байх асуудал бол маш чухал байна. За бид нар сүүлийн жилүүдэд энэ малын тоо өсөнтэй холбогдуулаад өвөл хаврын бэлчээрийн одоо дутагдал бол манай орны хэмжээнд бол үүсэж байгаа. Тэгээ их олон малыг өвөл хавар одоо ингээд тижээх одоо хадлан одоо тижээл бүх талын усан хангамжийн бол нөөцийн дутагдал орж байгаа учраас бодлогын хүрээнд энэ хэмжээний малыг эдийн засгийн оролтод зайлшгүй шаардлага байгаа гэж ингэж дүгнэж байгаа. За Батэрдэн гишүүн 1 минут нэмж тодорхойлж асууя. Байна. Энэ 25 сая малаа одоо яахан гадаадад экспортод гаргах юм уу? Дотоодын одоо хэрэглээгээ тооцоод байгаа юм уу? За тэгээд одоо энэ зөвхөн тураг махыг ашиглах юм уу? Дайвар бүтээгдэхүүнийг яах юм? Арьс ширийг яах юм? Одоо энэ ч үнэгүй хөвлөрөөд байна шүү дээ. Тэгээд эн чинь бол би одоо энэ 25 сая мал одоо дотооддоо бол боловсруулна гэж байхгүй. Тэгэхээр энэ дээр одоо ямар бодлого гаргах гэдэг юм л гэж би асуугаад байгаа байхгүй. За энэ одоо том зорилт тавьж байгааг бол дэмжиж байгаа. Бид нар одоо 2014 онд Ганивал гишүүний хөдөө аж ахуйн яамд байж хахад манай боловсруулалтын дарга даваа сүрэн дарга бид нар бол хамтдаа энэ Латин Америкийн эд орнуудаар явж ирээд энэ хөдөө аж ахуй тэр тусмаа одоо мал аж ахуйн үйлдвэрлэлийг энэ хятад экспортлох чиглэлээр бол бид туршлагын судлаад энд одоо олон түмэнд нийтлэл бич хүргээд ингээд нэлээд ажил өрнүүлсэн шүү дээ. За 3 номер Батмөх дарга. За энэ тооцооны хувьд бол нэг манай улсын хүнсний хэрэгцээнд бол нэг 10-аас 12 сая толгой малыг бол хүнсэнд бол хэрэглэх юм тооцоо байд юм байна хэлбэлцтэй. Тэгээ 13-аас 15 сая толгой малыг бол ер нь экспортод гаргах юм бол бас боломж байгаа гэж төлөвлөж байгаа. Зүгээр өнөөдрийн байдлаар бол энэ үйлдвэрийн аргаар бэлдэх махны хэмжээ бол харьцангуй бага 6 хүртэл сая одоо толгой байгаа. Тэгээд ихэнх малыг бол ер нь гар аргаар бол одоо төхөөрдөг юм байгаа. За энэтэй холбогдуулаад энэ хүнсний үйлдвэрүүдийн одоогийн хүчин чадлыг бол нэмэгдүүлэх зайлшгүй бол шаардлага байгаа.
За дээр нь бол орон нутагт мал мах төхөөрөх сум дундын буюу суман дээрх одоо ийм сүүлийн одоо боловсронгуй цехүүдийг бол байгуулах юм шаардлага байгаа. За нөгөө талдаа бол энэ арьс ширийг бол дотоодод бүрэн боловсруулах энэ тал дээр бол бас тодорхой арга хэмжээнүүдийг авах шиг. За Батэрдэн гишүүн сая хэллээ. Латин Америкт бид нэр явж туршилт судалсан хөдөө аж ахуй малаа экспортлж байгаа, малын махаа экспортлж байгаа энэ асуудлаар бид нар бол олон жил одоо Монгол улсад мал махаа экспортлох гэж ярьлаа. Тодорхой бодиттой үр дүн гараагүй л байгаа байхгүй юу? Гарах чинь нөхцөлгүй байгаа өнөөдрийн байдлаар. Яагаад гэвэл манай мал бол эрүүл биш байгаа. Нэг нүгээрхэд зэрлэг ан амттай зэрэгцээд одоо явж байгаа малын махыг энэ улс орноор ч навдгүй юм байна. Эрүүл босгож үздэг юм байна. Дандаа улсынхаа тэр хил хязгаар усан бомбт энэнгээр эко зон байгуулдаг. Ногоон зон. 3 жил орчим малаа тэнд яг тарилга туулгыг хийж байгаа эрүүлжүүлж байгаад Дэлхийн малын эмнэлэг тэр махны экспортын байгууллагт нь хандаад манай малыг энэ бүс зооныг ирж үзээч ээ. Бид эрүүл болголоо. Ингээд нөгөөдүүд нь ирж шалгаж үзээд одоо баталгаа өгдөг. Ийм байна. Манад энэ хэрэгжээгүй байхгүй юу? Энийг бид хэрэгжүүлжээж одоо экспортыг сая 25 сая том тоо ярихаас биш худлаа цаасаар цээжний фангаар ярьж болохгүй шүү. Бат Мухтарга хөдөө аж ахуй яамаа. Үүнийг л Батэрдэн гишүүн хэлж явах шиг байна.